Намаг дорж тэрмээ юруу гэдэг би зүүлэх компаниг өдөрдөн ажилтай. Гэхдээ өнөөдөр та бүхэнтэйгээ аз жаргалтай амьдралын хэрхэн яаж өөртөө бүтээж болох талаарх өөрийнхөө хэрэгцүүлэлтийг та нартайгаа хуваалцахаар энэ зогсож байгаамаа. TEDx-д архнаас илтгчээр орооч гэсэн урилга аваад яг ямар чухал асуудлын талаар дарханчуудтайгаа санал бодлоо хуваалцах бай гэж би бодсон л доо. Тэгээ яг би өөрөө энэ дарханы хөхөд 15 жилийн өмнө яг энэ тайдтай магадгүй баг тайзан байсан. Мэргэжилс бүхэн сайхан гэдэг арга хэмжээг зохион байгуулж ирсэнэ санаж байна. Түүнээс хойш энэ 15 жилийн хугацаанд бас энэ асуудлаас хүндэрэгөө явсан юм байна. Мэргэжилтэй болсон үучин дутагдaltaй байна уу? Мэргэжлийн сонгоход олон улсын аргачлалыг хэрхэн ашиглах вэ гэдэг энэ үйл ажиллагааг би хийдэг учраас та бүхэндээ амьдралын хамгийн чухал сонголтын нэг болох мэргэжил сонголтын талаар хуваалцахаар энэ зогсож байна. Хүн амьдралдаа сайхан ажилтай болж аз жаргалтай амжилттай байхыг л хүсдэг. Гэхдээ хүн болгон амжилттай байж чаддаг болов уу гэдэг асуулт хамгийн чухал асуулт юм байна. Та ер нь өөрийгөө хэр амжилттай байна гэж боддог вэ? Аз жаргалтай байна уу? Өөрийнхөө сонгох гэж байгаа мэргэжилдээ магадгүй өөрийнхөө сонгосон мэргэжилдээ хэр сэтгэл ханамжтай байна вэ? Хийж байгаа ажлаасаа хэр хаппи байж чадж ийнэ гэдгээ бас нэг бодож үзэх хэрэгтэй юм байна гэдэг бодлоор өнөөдөр би энэ та бүхэндээ бодлоо санал бодлоо солилцохоор хүрэлцэн ирж байна. Тэр хүн болгон ер нь өөрөө мэрэгчлээ зөв сонгож чаддаг болов уу гэдэг асуулт хамгийн чухал асуулт бөгөөд энэ мэрэгжил сонгох мэрэгчлийг сонгоход тодорхой хандлага байдсан болов ямар нэгэн арга зүй байна уу зөв сонгоход чиглүүлэх арга зүй байна уу гэж маш олон хүмүүс л манай үйлчлүүлэгчид эцэг эхчүүд магадгүй карьерээ солих гэж байгаа залуучууд бол энэ талаар нэлээх асуудаг. Мэрэгжил сонголтын хамгийн чухал зүйл бол хандлага өөрчлөх юм байна гэдэг би 2002 онд л анх мэдсэн байгаа. Тэр үед би Германд сурж байсан. Зөвлөх компанид дадлаг хийж явах үедээ нэг арга хэмжээнд очсон байгаа. Тэр үед ахлах ангийн хүүхдүүдэд цуглуулчихсан. Төрөл бүрийн мэрэгчлээ хүмүүс та өөрөө ирээдүйд юу хийхийг хүсэж байна вэ? Түүнийхэн төлөө юу хийсэн бэ? Одоо яг ямар чадвартай байна вэ? Ямар аяас танд байгаа юм бэ гэдэг эхлээд ярилцаад дараа нь бол мэрэгчлэнгүүд өөрийнхөө ажил мэрэгжлийнхэн талаар сайн муу талыг нь дурдж зарим тохиолдолд юунаас ад жаргал авдгийг зарим үед ямар хэцүү байдаг талаар нь хүүхдүүдэд ярьж өгчээсэн. Түүнийг хараад тухайн үед би маш их гайхаж байсан л да. Бас сонирхчихсан. Яагаад энэ тухай яриад байгаа юм бэ? Уу бид нар бол бидний үед миний үед сургууль төгсөөд хамгийн сайн хичээлээрээ бэлтжээд конкурстэд хэрвээ чадах юм бол их сургууль Монгол улсын их сургуульд орох. Ис чадвал Монгол улсын их сургуулийн дараагийн сургуулиудад яаж ямар нэгэн байдлаар сургуулийн талаар л ярьдаг байсан. Магадгүй тэр дотор мэрэгжлийн талаар бас ярьж байсан л та. 5-10 мэрэгжлийн хооронд. Гэтэл энэ миний хийх дуртай ажил, миний сонирхол маань миний ирээдүйн мэрэгжил юм байна гэдэг би ч гэсэн тэр үед ойлгодгүй байсан учраас энэ их сонин содон санагдчихсэн түдийгүй мэрэгжил сонголтын хандлагаа бид нэр өөрчлөх ёстой юм байна гэдэг мессежийг тухайн үед би авч ирсэн юм аа. Тийм ч учраас одоо мэрэгжлээ сонгосон хүүхдүүд Монгол ахлах ангийн хүүхдүүд маань мэрэгжлээ яаж сонгод юм бэ гэдэг талаар бид нар судалгаа хийж үтсэн байна. 2017 онд 700 хүүхдээс авсан судалгааны үр дүнд яг та бүхэн одоо ингээ хараа сууж байна. 98% та өөрийнхөө сонирхсон дуртай мэрэгжлээ сонгоно гэж хэлжсэн хүүхдүүд маань 5 сарын дараа буюу оюутны ширээний араас ширээнд очисон хойно төр судалгаа хийгээд үтсэн чинь нөгөө хүүхдүүдийн маань 78% нь мэрэгжлээ сонгож чадаагүй гэсэн. Тэгэхээр шалтгаан нь юу байсан гэж бодож байна та нар? Эсэлтийн ерөнхий шалгалтандаа тэнцээгүй гэдэг жишээ. А нөгөө шалтгаан нь Монгол улсын их сургуульд орохын тулд ямар ч хамаагүй ангийг сонгоцсон ч гэдэг юм уу. Ийм л шалтгаан байсан. Энэ нь 25 жилийн өмнө би
мэрэгчлийн сонгохдоо ашиглаж исэн мэрэгч сонголтын хандлага арга барил яг өнөөдөр хэвээрээ байгаад бас их харамсаж байгаа учраас бид бас нэг өнөөдөр яриад зогсож байгаамаа. Үүнийг бүр тодруулаад лавшруулаад үнэхээр тэгвэл мэрэгчлээ сонгоод ямар нэгэн байдлаар сургуульд орсон бол цаашаа үргэлжлүүлэн яаж сурж байна вэ? Энэ чигээрээ сурахыг хүсэж байна уу? Эсвэл мэрэгчлээ солихыг хүсэж байна уу гэдэг бидний хувьд их сонирхолтой байсан л да. Тэгээ яг энэ тайзан дээр гарч ирэхийн нэг сарын өмнө бидний судалгаа хийж үтсэн байгаа. Нийт сурж байгаа оюутнуудын 10 хүн оюутан тутмын 6 нь одоо сурж байгаа мэрэгчлээ солино гэсэн бодолтой байгаа дээ. Тэгэхээр бид нар энэ мэрэгжил сонголтын асуудлыг мэрэгжил сонголт биш бидний амьдралын ирээдүйн аз жаргалын сонголт болох юм а гэдгийг залуучуудтай хэлэхгүй бол болохгүй юма гэд бодож байна. Тэгэхээр энэ тал дээр аваад үзэхэд дараагийнхан аз жаргалтай амьдрал гэж тэгвэл юу хэлэх вэ? Аз жаргалыг бид нар юугаар хэмжих вэ? Амьдралтаа үн цэнтэй амьдрална гэж юу хэлэх вэ гэдэг талаар та бүхэнд хуваалцъя гэж бодож байна. Японы аз жаргалтай амьдралын зарчим байна. За үүнийг бол юунаас эхлэх вэ? Дөрвөн үзүүлэлт байгаа мэл да энэ дээр байгаа. Таны хийх төртэй зүйл юу вэ? Хамгийн хийч чаддаг зүйл чинь бас тэгээ юу вэ? Магадгүй мөнгө олох зүйл нь бас юу юм? Хүн төрөлхтний сайн сайхны төлөө хийх зүйл маань юу юм? Энэ дөрвөн ажлын энэ дөрвөн зүйлийн балансыг тэнцвэржүүлээд яг зүрх сэтгэлээрээ зоригтойгоор мэрэгжлийн төвшөнд мэрэгшиж та энэ зүйлийг хийж чадах юм бол таны тэр икигай буюу амьдралын үн цэн тэнцээ орших юм аз жаргал тэнцээ байх юма гэж харж байгаа. Би энэ дотроос та хийх дуртай зүйлээ чин сэтгэлээсээ хийж өөрийнхөө авьяасыг олох талаас нь буюу энэ мэрэгжил сонголтын талраас нь оруулж та бүхэн цааш нь тайлбарлая гэж бэлтэж ирсэн байгаа. Тэгэхээр одоо би та бүхэнд энэ дөрвөн өөрийнхөө амьдралын болон үйлчлэгээний ажлынхаа зөвлөх ажлынхаа хүрээнд дөрвөн алхмыг тууштай тасралтгүй хийгэрэй гэж зөвлөх гээд байна. Нэгдүгээрт нь өөртөө сайн танилцаарай. Би хин юм бэ? Би яг юу сонирхт юм бэ? Би хэн болохыг хүсдэг вэ? Би юунд дуртай вэ гэдэг бол хамгийн чухал асуулт. Бид нар хүмүүсийн талаар маш сайн мэддэг. Миний найз бол тийм сайн давуу талтай, ийм авьяастай. Магадгүй зарим тохиол одоо бүр тэг ярьж гэн. Ийм сак, орк ч гэдэг юм уу те. Хүнийг бид нар айгүй олон талаар нь ярьдаг. Гэхдээ өөрийгөө сайн ойлгохгүй байна. Өөрийгөөхөө зан чанар, сонирхол, хобби, мэрэгжлийн нийцлэг шинжлэх ухааны үндэслэлтэйгээр бас мэдчих авах нь хамгийн чухал юм байна. Тэгэхээр энэ дээр л Джон Холландын арга байдаг юм. Өөрөөр хэлбэл та өөрөө ямар нэгэн байдлаар зан чанартай, сонирхолтой байгаа, үүнд тохирсон яг шинжлэх ухааны хүн үү, нийгмийн хүн үү, би урлаг уран сайхны хүн үү гэдгээ хамгийн түрүүнд мэдэж аваарай. Хоёрт авьяасаа нэ. Хэдийгээр дуртай зүйлээ олсон өөртөө сайн мэдлээ гэд энэ бүхэн танд шууд боломжийг олохгүй. Тийм учраас тэр дуртай зүйлээ зүрх сэтгэлээр гарганч маш олон удаа өөрийгөө тасралтгүй суралцж хөгжүүлж авьяасыг бий болгоорой. Энэ авьяасыг дэлхийн нийтээрээ бид нар одоо хайж байна. Өөрийнхөө авьяасыг ажилтаа холбоорой. Гагцгүй энд бол тасралтгүй хөдөлмөр чухал юм шүү гэдэг. Гуравдугаарт нь карьерээ төлөвлөөрэй. Ямар ажлын боломжууд тэгэл байгаа юм? Би авьяасаа хаан зориулах юм бэ? Надад хамгийн их боломж авьяасаа гаргах боломж нь ямар газарт ямар альбом тушаал дээр байгаа гэдгийг нэлээд сайн бодож амжилтынхаа төлөвлөгөө гаргаарай. Заавал цаасан дээр болох хэрэгтэй байна. Бид бол маш сайн төлөвлөдөг, боддог, ирээдүйн хандлаар өөрсдөө тэгчих боддог шүү дээ, тийм ээ. Гэхдээ энийг заанд бодолтой бодоод байдаг байхгүй юу? Тэгээ бодолд байсан зүйл бол замхран алга болдог. Цаасан дээр болгосон зүйл заавал биелдэг юм шүү. Дөрөвдүгээрт тэгэд хамгийн сүүлд зоригтой алах юм хий. Би одоо мэрэгчлээ сонгоход нэгэнт нилийн дөгччихсөн ингээд 12 дугаар ахлах ангийн хүүхдүүд энчээ байгаа. Би мэрэгчлээ сонгочихсон, одоо нэг оройтчихсон, энэ талаар бодоод жаах вдэ гэсэн хүмүүс ч бас байгаа. Гэтэ энэ мэрэгжил сонголтын талаарх хандлага өнөөдөр яг ингээд таягдаа хаяа. Яг өнөөдөр энчээ. Яагаад вэ гэвэл бид мэрэгчлээ сонгоогүй. Бид өөрийнхөө ирээдүйн аз жаргалтай амьдралын сонголтыг хийж байгаа юм шүү. Тийм учраас зоригтой алхам хийгээрээ өөрийнхөө зүрх сэтгэлийг сонсож өөрийнхөө чин хүсэл сонирхолд үнэнч байж зоригтой алхам хийх юм бол та заавал өөрийнхөө аз жаргалыг олох болно. Дэлхийн алдартан амжилттай яваа хүмүүс
өөрийнхөө аз жаргалыг олохдоо тууштай, тасралтгүй оролдлого хийсэн байдаг юм. Үүний нэг жишээ бол та нарыг хамгийн сайн мэдэх Брэд Питт гэж жүжигч юм байгаа. Энэ хүн ямар хүн бэ? Анх юу хийдэг байсан хүн байсан гэж бодож тав нар? Лимузны жолооч байсан. Маш олон ажлыг хийж, маш өөрийгөө нээх гэж бол оролдлого хийжсэн. Өөрийнхөө сонирхолтой зүйлийг олох гэж. Үүний эцэст өөрийнхөө хамгийн их амжилт гарах мэргэжлийг олсон. Тийм ч бас дэлхийн нийтээр энэ хүнийг танихгүй хүн гэж байхгүй. Дараагийнх нь Рокт Бэ гэдэг бай залуучууд бүгдээрээ л мэднэ тийм ээ. Энэ залууч гэсэн бас өөрийнхөө мэргэжил сонголтын дээр бол яг өөрийнхөө хүсэл сонирхолтой үнэнч байж тасралтгүй олон алхмыг хийсний үр дүнд өнөөдөр тодорхой амжилтанд хүрээд магадгүй Монголын бүх хүмүүс Аз гэсэн танигдахаар дэлхийн хэмжээнд танигдахаар залуу болж мөрөөдлөө биелүүлж аваад залуу ахна. Энэ мэдчлэнгээр бид нэр өөрийгөө олсон өөрийнхөө хүсэл мөрөөдлийг ажиллаа болгоод түүнээсээ аз жаргал амталж амжилттай яваа маш олон хүмүүсийг л харж олно. Энэ асуултын тэмдэгтээ байгаа хоосон арын зайд амжилттай олсон таны зураг байж ирээдүйд бид таны амжилтаар бахархаж суух боломжийг та бидэнд олгоорой. Яг өнөөдрөөс мэрэгжил сонголтын талаар биш ирээдүйн аз жаргалтай амьдралын сонголт юм бэ шүү гэж өөртөө хүүхдүүддээ дүү нартаа залуучуудад чиглүүлж өгөөрэй. Харин сонголтын хэрхийг өөрт нь үлдээгээрэй.